За ингээд улаан лооли суулгаад тэгээд бууцаа хийгээд өчгсөн. Би энэ улаан лооли уутанд ингэж тарихаар зай бага эзлэн өгөршлүүлж авахад их зүгээр. Тэгээд ингээд энэ улаан лооли суулгахад их зүгээр шууд энэ уутанд ингээд задлал энэ нөгөө үндсээ гэмтэхгүй их сайн талтай. Ингээд уутанд ингээд тарихаар. За ингээд нөгөө юм гүн ухаж өгсөн болохоор усалхад энэ ус тогтохтой аягүй сайн. Тийм болохоор би ингэж тарих их дуртай. За тэгээ хүн болгонгоо энэ оо тариад айл болгон өөрийнхөө нүрхээсээ хэрэгцээ хангадаг болоод ирвэл маш гоё нарлаг орон сайхан шүү. За та бүхэнд амжилт хүсье.